Чохтой шатаргаар шуурхай урд нь өрөөтэй оргил мэдээлэл хөтлөлтэй хийж байна. Ягаад одоо айл үхэн? Миний хувьд шууд зөвлөх ажлыг бол хийж байгаа. Ордын нэг таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээ айл үхэн бол хогч байна гэдэг. Самцгааны үзэгчтэй чухлыг шударгаар шуурхаар нуратай оргилцоо мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Хүл авцгаа. Оргилцоо мэдээллийн хөтөлбөрийн эхэнд үзэгчтэй товч мэдээллийг хүргэж байна. Захин уулзалтаар Европын сэргийн босголтын хөгжлийн банкны ногоон хот төслийн талаар хэлэлцэж, цаашаа хамтран ажиллах талаар санал солилцлоо. Уг төслийн зорилго нь ногоон буюу байгальд илт эдийн засгийг дэмжин, ажиллаж хоцрон газруудын байгаль орчин тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд зориулагдсан ажээ. Уг төсөл нь 45 хотыг хамарсан 2.5 тэрбум Европын төсөл хэрэгжиж байгаа бөгөөд үүний нэг нь Эрдэнэ хот болж байгаа юм аа. Ногоон хот төсөлд Эрдэнэ хот гэр хорооллыг орон сууцчлах, орон сууцны дулаан алдагдлыг бууруулах, ухаалаг нийтийн тээвэр зэрэг төслүүдийг танилцуулж хамтран ажиллахаар хэлэлцлээ. Дашимдуулахад Орхон аймаг 2019 оноос эхлэн Европын сэргийн босголт хөгжлийн банктай хамтран ажиллаж, Эрдэнэ хотын гамшиг тесвэртэй байдал төслийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Төслийн хүрээнд үерийн далан байгуулах, инженерийн шумш шүлжээг шинчлэх ажлууд хийгдгээр бэлтгэл ажил явагдаж байгаа юм. Улаанбаатар хотоос 2021 оны 1-р сарын 26-нд Ховд аймгийн чиглэлд явж байсан 41 хүнтэй нийтийн тээвэр автобусны зорчигчдоос Дарын сумын постн дээр төвөрчлсөн тестээр шинжилгээ авахд 2 зорчигчийн хариу ирэг гарчээ. Улмаар PCR шинжилгээ авахд тухайн 2 зорчигч болон дахин 1 зорчигчоос буюу нийт 3 хүнээс коронавирус халдвар илэрсэн байна. Дээрх зорчигчдийн хувьд 2021 оны 1-р сарын 23-нд Улаанбаатар хотод PCR шинжилгээ өгч 24-нд хариу нь сөрөг гарсан байжээ. Дээрх 41 зорчигчийг одоогоор Дарын сумд тусгаарсан байгаа бөгөөд маргааш тусгаа үргэн онцгоор нийслэлд авчирах чиглэлийг Улсын онцгой комиссаас аймгийн онцгой комисст өгчээ. Тэрээр оюутлагын төслийн хөрөнгө оруулалтынд гэрээг шинжлэх асуудлаар олон улсын шүүхэд нэхэмжлэл гаргахыг Монгол улсын ерхий сайдаас шаардаж буйм улсын өвлийн гишүүн Ганбаатар оюутлагын төсөлтэй холбоотой Монгол улсын шүүхээс эхлээд Английн шүүхийн шийдвэр зэрэг 1400 хуудас баримт бичиг надад бий. Энэ төслөөс Монгол улс 2051 он хүртэл ногдол ашиг авахгүй байх хэмжээнд хүрсэн байна. Энэхүү гэрээг өөрчлөх Монгол улсын өмнө нэхэмжлэл гаргах эрхтэй ганц хүн бол ерхий сайд байдаг. Тиймээс Монгол улсын шинэ ерхий сайдыг томилгосон даруй нэхэмжлэл гаргахыг шаардаж байгаа гэлээ. Мөн тэрбээр ерхий сайдыг олон улсын шүүхэд нэхэмжлэл гаргах хүртэл дээрх тэмцлээ өргөжлүүлэхэд мэдгдсэн юм аа. Улсын хурлын гишүүн Сайхан Ганбаатар үсгэлэн зарлаа 59 цаг болсон байна. Түүнийг эмнэлгийн байгууллагаас дараах дүгнэлтийг өгчээ. Түүний биеийн байдлын хувьд зүрхний шийдэс, аминд аюултай хэм алдагдал, тархины харвалт, захын суудлын хүндрэл, гарах өндөр эрсдэлтэй, биеийн дулааны хэм, артерийн даралт буурсан тул өсвөлөнгөө зогсоож яралтай эмнэлэг хэвтүүлэн эмчлүүлэх шаардлагатай гэжээ. Монгол улс эрх сараас саарал жагсаалтаас гарсан тогтоол хэрэгжнэ. Энэ талаар Европын Холбооны албан ёсны сэтгүүлд тус тогтоол нь энэ сарын 19-ний өдөр нийтлэгдсэн бөгөөд үүнээс 20 хоног болсны дараа хүчин төгөлдөр болдог байна. 5 толгой төлс хариуцлагатай офицер компанид ажилладаг 22 настай иргэн үйлдвэрийн ослоор амь алджээ. Гарсан осол нь тус үйлдвэрт мэрэгжлийн бус удирдлага, хөдөлмөр аюулгүй байдлын эрсдлийн алба, хууль хэрэгжүүлж ажилтгүйгээс болсон хэмээн Монголын эрчим хүч геолог Уул Урхан үйлдвэрчний эвлэн албанаас мэдээллээ. Өнөөдөр Орхон аймгийн бүсэн ажиллагааны хөгжлийн төв амплуатарын дасгаар үйлчлүүлсэн иргэн халуурсан ханиалсан гих өгүүлэмжтэй ирж үйлчлүүлсэн байна. Тухайн иргэнээс төрөвчлсөн тестээр шинжилгээ авахд сөрөг гарсан байна.
Бүсэн шинжилгээний төв амбулаторийн дасгаар өнөөдөр 48 настай энэ ханиалгасан халуурсан шинж тэмдэгтэй үйлчлүүлсэн байна. Тухайн иргэн амьсгалын замын халдвар төвчний шинж тэмдэгтэй буюу доод уушигны хатгаатай байжээ. Эхний төрөвчлсөн тестэр сөрөг гарсан байна. Тухайн иргэнээс PCR-ын шинжилгээ авсан бөгөөд хариу 24 цагийн дараа гарах юм аа. Иргэн энэ давхар судлалын хувьд эрүүл халдваргүй учир гэрийн тусгаалт руу шилжүүлж өрхийн эрүүл мэндийн төвийн хяналт руу шилжүүллээ. Дараагийн цэслэмж үйлчилгээ үзүүлэх ёстой. Тийм учраас эрентгэн зураг, утасны дэлгэрэнгүй шинжилгээ, за тэгээ цэрний шинжилгээ авах юм шинжилгээнүүдийг бол төлөвлөсөн. За тэгээ шинжилгээгээр бол одоо цэрний зургийн шинжилгээгээр бол энэ доод уушгины одоо дэлмэнгийн хатгаа байна гэсэн ийм ашиг бол уушгины эмч тавьсан. Тэгээ дараагийн цэслэмж үйлчилгээ үзүүлээд эмчилгээгээ одоо зөвлөөд тэгээд тухайн хүнд одоо гэрте тусгаарлах гэртээ одоо өөрийгөө хянах ийм зөвлөмжийг өгөөд өрхийн эрүүл мэндийн төвийн одоо хяналтанд шилжүүлсэн ийм төсөлмж өөрчлөлт үзүүлсэн. За тэгэхээр энэ үйлс нөхцөл байдалтай холбоотойгоор тухайн хүнийг одоо ханиалгасан халуурсан гэсэн үйлчлэмжтэй хандсан учраас амбулаторийн хэсгийг бол төр одоо урсгал хөдөлгөөнийг бол хязгаарлсан. А тэнд байгаа хүмүүсийг бол одоо тухайн одоо хэсгээр нь байлгаад одоо хаалга үүдээ хаасан ийм одоо байдлаа тусгаарлах урсгал хөдөлгөөний зохицуулах юм арга хэмжээ авсан. За тэгээ шинжилгээний хариу сөрөг гарсан учраас одоо дараагийн хариу арга хэмжээ аваад тухай одоо хэсэгтээ агарын мандсар үүсгээ цэвэрлэгээ үйлчлэгээ халдваргүйтгэлээ хийгээд одоо бол амбулаторийн үйл ажиллагаа хэвийн горимдоо шилжээ тусламж үйлчлэгээ бол үргэлжлээд явж байна. За тархур зүүн асамжийн хувьд бол сайн үнэс болоод одоо ойрын ямар нэгэн одоо сэжигтэй хавтал бол байгаагүй. Тухайн хүн бол одоо гэртээ гэр ажил хоёрын хооронд явдаг ийм өгүүлэмжтэй одоо ойр хавьд ажил дээр болон Улаанбаатар хотоос болон одоо эрсэлттэй газраас ойрын хавьт л ирсэн ийм өгүүлэмжгүй тархар судлын хувьд бол ач холбогдолгүй ийм өгүүлэмжтэй байсан учраас энэ хүнийг бол амьсгалын замын одоо бусад өвчний одоо шинж тэмдгээр эмчилгээг нь үргэлжлүүлээд ингэ явж байна. Бусад ажлын эмчилгээний амбулаторийн дасгаар нэгдэх болон хоёр дахь өдрүүдэд ачаал эрс нэмэгдэж өдөр дунджаар 700-900 хүн өршлүүлдэг. Бусад өдрүүдэд 400-500 иргэн эмнэлгийн тусламж авдаг байна. Бусад ажлын эмчилгээний эрсдэл өндөртөө бус учир иргэдийг онц шаардлагагүй бол зорчихгүй байхыг эмнэлгийн зүгээс анхаарууллаа. За иргэд бол уулна QR кодор бүртгүүлэх ёстой. Гэтэл энэ QR кодын бүртгэл бол маш муу байгаа. За иргэд маань ихэнхд нь одоо бас энэ QR кодыг бүртгүүлэх энэ програм бол суугаагүй байна. За хоёрдугаарт нь энэ QR кодыг одоо бүртгэж авах гэдэг боломжгүй гар утсыг барьж байна. Зарим нь гар утсаа ерөөс огт гар утстай байсан ч ажиллаж мэдэхгүй байгаа. За энэ нь бол одоо бас манай ажилчдын үйл ажиллагаанд бас нэлээд хүндрэл учруулдаг иргэдийн бөөгнөрл удаашралдаг үүсгэж бас бухимдал төрүүлдэг юмдын нэг нь энэ байна л да. Тэгэхээр зэрэг эмнэлгийн байгууллага руу онцгой шаардлагагүй одоо битгий зорчооч ээ. За эрэгтэй эмнэлэгт үзүүлэх зайлшгүй шаардлага гараад заавал одоо хүн дагаж ирэхээр бол нэг хүн дагаж орооч гэдэг юм ин эрүүлэндийн яамны сайдын тушаал дээр заасан байж байгаа. А гэхдээ бид нар ганцхан ковид гэдэг одоо үйл ажиллагаа хязгаарлаад бусад эрүүлэндийнхээ тусламж үзүүлэхийг бол хайж байгаа юм биш. Энэ бол байнгын хэвийн үйл ажиллагаатай байгаа. Одоо уур манай засагт бол эмнэлэгт бол өнөөдрийн байдлаар 260 хүн хэдэн эмчлүүлж байна. За энд бол бас төрөлтүүд бол төрдөгөрөө төрнө. Хагалгаанууд хийгдгээр хийгдэн үйлчлэг шинжилгээнүүд нь хийгддэг журмаараа хийгдэд явж байна. А гагцгүй иргэд маань нөгөө маска сайн зүүх, гараа сайн ариутгах, зайгаа сайн барих, за эмчимлэгийн ажилтнуудын тавьж байгаа шаардлагыг зөв биелүүлж чадвал бид нар одоо халдвар төртхгүйгээр эмнэлгийн тусламж үйлчлэгийг авах бүрэн боломжтой юм а гэж хэлээ. Эрүүл мэндийн яамны зааврын дагуу бүсэн ажиллагааны эмчилгээний төв альч дасагт шижигтэй тохиолдлыг тусгаарлах үүрэг бэлтгэсэн байна. Тус эмнэлгээр үйлчлүүлж байгаа иргэдийн халуунийг үзэх, гар ариутгах, авсанч бүглүүлж байгаа бөгөөд иргэд QR код уншуулахгүйгээс бөөгнөрл үүсэх тохиолдол үүсдэг байна. Хөрөн бүлэг багийн нутаг дэвсүрт байрлах аж ахуйн нэгж байгуулахад хог хаягдлаа нийтийн орон сууцны хогны савнд хийдэг тусдаа хогийн сав байдгүй талаар иргэдээс ирсэн гомдлын дагуу эрдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч тухай байрны сөөх болон хотгочлуулах газар тухайн байрны орсон суугчтай захвар оролдлоо.
Хөрмөлөг багт орсон сууж байгаа нийтийн орон сусны хог аяг цэг дээр аж ахуйн нэгж албан байгууллагууд хогоо хайдаг талаар иргэдээ санал гомдол ихээр ирдэг байна. Аж ахуйн нэгж байгууллага өөрсдийн гаргасан хог хаяглыг хуваарьт аж ахуйн нэгж болтол хадгалах, орон сусны хогийн цэгт хаяхгүй байх, хот төгжүүлэх байгууллагатай тохиролцож хог аж ахуйн хуваарьт өдөртөө болох, мөн аж ахуйн нэгж байгууллагуудын сар бүрийн хогны хураамжийг нэмэгдүүлэх гэсэн шийдэл гарцыг иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч өргөн барьлаа. Аж ахуйн нэгж байгууллагын хогийг бол одоо үндсэндээ аж ахуйн нэгжийнхээ одоо байрныхаа урд талд ч юм уу тийм ээ яг байрныхаа хажууд хогийн цэгийг хогоо гаргаж тодорхой одоо савлгаанд савлж ингэж гаргая гэдэг ийм санаачлал гаргаж байгаа. Тэгээ энэ ямар очиртай вэ гэхээр одоо мэдээж олон хоногийн хугацаа авах юм бол мэдээж хог нь овоорн тийм ээ. За энэ утгаараа хотогчлох газраас хогны татаа авалтын жоохон нэмэгдүүлэх гэсэн санаа явж байгаа. Тухайн аж ахуйн нэгж байгууллага дээр. Тэгэхээр одоо ер нь бол жишгээр бол юуны хотогчлох газартаа одоо байгаа гэрээ нь бол нэг сард нэг 10-аас 20 30 мянган төгрөний иймэрхүү интервалтаа явж байгаа бах тийм ээ. Тэгэхээр энэ төлбөр дээр нэг жоохон нэмээ өгчийа. Одоо хэд одоо энэ 10 хүрэхгүй аж ахуйн нэгжийн хогноос болоод одоо нийтдээ 140 айлын одоо 140 айлын дунджаар бодоход 2 гэхэд нэг 300-аад одоо хүмүүсийн одоо энэ амьдралтай холбоотой өдөр тутмын проблемтай холбоотой юм асуудал үүсэт байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ тал дээр бид нэг зүг гарц гаргалгааг нь хараад аж ахуйн нэгж дээрээс нь хогийн ачаа ахуулъя. А мэдээж тухайн төлбөр тооцоо гардаг юм бол ямар холбогдох журам тушаал байдгийг тэр дагуу отогшруулах газар нь төлбөрөө нэмэгдүүлээд аваад ийе гэсэн ийм санал гаргаж байгаа. Бидний яриад байгаа одоо хоёр эдлийн функер гээд байгаа. 426 27 энэ маань бол яг зорилт нь бол ахуйн хогийн эдл хаях зорилтоор баригдсан гэсэн. Нэгэн дайны дотор барилгын хог орохгүй. Одоо хогийн эдлийн тухай хуулийн заалт зүйлтер бол зөвхөн ахуйн хогийг л гэрээс тухайн хүн гэртээ хэргэлж байгааг тэрнээс ахуйн хэрэглэн зориулсоо гарах хэрэгтэй гэж хаягдах юм аа. Тэгэхээр манайх нөө барилгын хог 9-р хог хаяад байгаа учраас одоо энэ асуудал үүсэж байгаа гэдэг бас анхаарч үзээрэй гэж тавхны нэр. Тухайн үйл ажиллагаа явуулж буй аж ахуйн нэгж байгууллага хогийн цэгтээ байх байхгүй тохиолдолд тус байгууллагын үйл ажиллагаа зогсоох, мөн тус байгууллага өөрийн эрх ашиг хангах, үүнээс орлого олох гэх мэтэр үйлчилгээ үзүүлж байгаа тул ойр орчмын 50 м талбайг хариуцуулах, орчин тойрны хариуцлагын орчин бүрдүүлэх, бусдын нийтлэх эрх ашигийг алдагдуулахгүй чиглэлээр хариуцлагын гэрээ олгож буй заалтанд оруулж өгнө гэдгээ дурдлаа. Мөн тухайн багийн иргэд цахимаар болон танхимаар ирж санал хүсэлтээ хэллээ. Ойр тойрны тэр 4-10 жил бол хамгийн хогийн хайдаг. Тэгээд энэ буудлын арын тэр нөгөө баар цэнгэний газрууд одоо тэр бүхэл хажуудлын 22-ийн хүртэл хог авчир сайж байгааг бид нар харж л байдаг. Тэгэхээр ерөөсө гаднаас л хог оруулдгуул боллоо тэр хотогчлуулгын маань код хийдэг юм уу эсвэл төвчөө цоож өгөөд өөрөө тэр төвчөөг нь авч явдаг юм уу? Тийм болчих юм бол наадах чинь бол ямар ч асуудалгүйгээр цэвэрлэн болчих юм байна. Тэр эрэгдэнүүдэн чи хэн маань хөрөв лавг лөө тэрний хэлдэг бол надад бол их зөв санаа байна. Тэр бол тусад нэг хогийн бүнкер гаргаад тэгмээрээ. Тэгэхгүй одоо энэ 426-гийн тэр бүнкер өдрөг бол бүр хаачмаар байна. Хүмүүс мэдээж доктор засвар үед гараж ирэл гадаанаа тавьж л таараа. Яагаад тэр чи аваад хаа нэгтэй хогийн жалгуур хаях юм бол ховор. Тэр нь бол байхгүй. Тэгэл гадна хаяал дахиад арын байрмаар тэр хавих нь бүгдээрээ дахиад хогоо авчраад оваал. Тэгэхээр ерөөсө тусад нь тэр нэг хогийн бүнкрийн тусад нь гаргаад жоохон байрнаас л холдуулмаар байна. Энэ 426-гийн энэ зохион байгуулсан ажлыг бол үнэхээр цаашаа дээр манай 427-гийн тойрог энэ ажхуй нэгжүүд нь бол үнэхээр хогоо одоо гасраад ажилладаг. Энийг дагаад одоо энэ хог төдөг усууд байна. Энэ янз бүрийн асуудал үүсгэдэг. Тэгэхээр энэ тойрсан ажхуй нэгжүүд нь тус тусдаа нэг хогийн бүнкертэй болсон болоо эсвэл нэг нэгсэн хогийн цэгтэй болоод яасан юм бэ гэж. Орхон аймгийн 1-р сарын 22-наас эхэлж Улаанбаатар хотоос иргэдэд давтан авсан энэ хугацаанд нийтдээ 2000 орчим иргэдэд нийтийн тээвэр болон хувийн унаагаар давтан авчээ. Улаанбаатар хотоос ирсэн иргэд гэрээний тусгаарлалтанд 14 хоног байх юм а.
Нэгдүгээр сарын 22-нд Улаанбаатар хотоос нийтийн тээврээр 66 иргэн, нэгдүгээр сарын 23-нд 4 автобусаар нийтдээ 158 иргэн, нэгдүгээр сарын 24-нд 3 автобусаар 123 иргэдийг тус тус татан авлаа. Өнөөдрийн байдлаар гэрийн тусгаарлан GPS-ийн хяналтанд 780 орчим иргэд хянагдж байна. Улаанбаатар хотоос орон нутгаар руу явах иргэдийн хөдөлгөөнийг өнөөдрийн тэгтэг цагаас эхлэн хязгаарлах улсын онцгой комиссийн шийдвэр гарчээ. Иймд хүндэтгэн үзэх шалтгаанаар зорчих иргэд буюу буйны ажил албан томилт эрүүл мэндийн шалтгаантай иргэд Эрдэнэ цэгмийн сайтын онцгой комиссийн зэсэнд хандаж Орхон аймгаас Улаанбаатар болон бусад орон нутагт зорчих иргэдийн бүртгэл судалгаа бүгэлхийг анхааруллаа. Нэгдүгээр одоо энэ нийс Улаанбаатарт гарч байгаа нөхцөл байдалд холбоотой. Хоёрдугаар бол энэ улсын онцгой комиссийн нөгөө шийдвэрээрээ бол иргэдийн хөдөлгөөний хяналт бол хэвээрээ ингэж үргэлжилж байгаа. Тэгэлэр одоо сайн нэг боломж гарсан дээр бол бид зохион байгуулалтын хамжийг авсан. За энэ үйл ажиллагаанд бол одоогийн байдлаар бол нэг 2000 орчим иргэдийг бид татаж авсан. За үүний 1200 нь бол автобус нийтийн тээвэр үйлчлэгээр бол авсан. За бусад иргэд нь бол хувийн унаа машинтаар ингэж зохион байгуулалтын хамжинд оруулсан. А өдөртөө бол Улаанбаатараас хувийн одоо тээврийн хэрэгсэлтэй нөгөө нэг журам заагдсан хүндэтгэн үзэх шалтгаантай зөвхөн хувийн одоо шалтгаантай шүү. Түүнээс нөгөө хүнсний хангамжийн шатхуун тээврийн өвсний бараа бүтээгдэхүүний эм бэлтгэлийн зүйлүүд бол биш. Зөвхөн хувийн одоо хүндэтгэн үзэх шалтгаантай ийм иргэдэй бол бид өдөртөө 120-150 иргэн болов авч байна. Тийм манай аймгаас нь төдий тооны эмнэлгийн үйлчлэгээ эрүүл мэндийн чиглэлийн тийм ээ. Тэгээд одоо хүндэтгэн үзэх шалтгаантай албан томилолт одоо засгийн газрын тогтоолоор 18 чиглэлийн нэг юм нөхцөл байгаа шүү дээ. Ажилдаа явах гэдэг. Ийм байдлуудэр бол бас иргэдэд Эрдэнэ цэгийн дээр бүртгэсэн бүртгэлийн хяналтандар ингээд зохион байгуулалтаар хөндлөл авчихсан. Улаанбаатар хотоос ирсэн иргэдийг 14 хоног гэрийн тусгаарланд GPS хяналтын системээр хянж байгаа. Зарим иргэд ухамсаргүй утсаа үйлдэл гэрээсээ гарч явах, эмнэлэгт хүн иргэх гихмэд ухамсаргүй үйлдэлүүд гаргаж байгаа тул иргэд та бүхэн өөрийн болон бусдын эрүүл мэндийн төлөө 14 хоногийн гэрийн тусгаарлтын дэглэмээ сайтар баримтлан хариуцлагатай сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Өнөө орж ирж байгаа иргэд маань 14 хоногийн хугацаатаа гэрийн тусгаарлтанд орж байгаа. Гэрийн тусгаарлтанд орохдоо GPS хяналт утсны аппликейшн утсан дээр нь суулгаад за тэрийг манай шуурхай удирдлагын төв онцгой комиссийн шуурхай штабын GPS-ийн бүртгэлийн инженерүүд бас хянаж байгаа. За жишээлбэл энэ зурган дээр гэртээ байгаа байдлаа шууд зургаар гар утсаараа зургийн дарж одоо явуулж байна. За энэ явуулж байгаа байдлаа утасныхаа галереагаас сонголт хийх явуулах боломжгүй. Шууд утсаараа камерасаа шууд өгөх боломжтой байгаа. За одоо энэ дэлгэсэн дээр харагдаж байгаа энэ хэсэг бол одоо яг манай Орхон аймгийн иргэдэд гэртээ байгаа байдлуудыг GPS-ээр хянагдж байгаа байдлууд нь харагдаж байна. За энэ нь өөрө 14 хоногийн хугацаа дуусаад иргэд өрхтөрөө очиж шинжилгээ өгөөд тэгээд төвлөг машиныгаа салгадаг байгаа. Эдийн зүгээс нэг юм байгаа гэсэн чинь утсаа үлдээчээд гэртээ тухайн утсаа гэртээ үлдээчээ тэгээ буцаад одоо өөрсдөөс гараа явж гинэ гэдэг юм чөрчлөөс гараад ирсэн. Энэ удаас энэ дээр бас хэр хэндэл тавьж байгаа вэ? За энэ дээр манай шуурхай штаб бол баг гараад очиж бас шалгалт давхар шалгалт бас хийж байгаа. За ихний хэсэгтээ бол анх нэг тийм хідэн зөрчлүүд гарсан. За тухайн зөрчлүүд дээр гарсан хүмүүсийг эргэж одоо гэртээ тусгаарлалтанд байхгүй гарсан тохиолдолд бидэд бас эргэж тусгаар бодол тусгаарлах тийм арга хэмжээнүүдийг авч ирсэн. За гэрээ аппликейшн суулгаад аппликейшн суулгахдаа бас гэрээ хийж байгаа. Орондын гэрээ. За тэр гэрээн дээр юу тусгаддаг вэ гэхээр яг утсаа бийдэ авч явах гэрээсэ гарахгүй байх. Ирээ гарсан тохиолдолд хуулийн хариуцлагатай. Тэгээ дараах арга хэмжээнүүдийг авна гэсэн залтууд орцсон байдгийг. Тэгээ тэрний дагуу үүрэг гүйцэтгэл явж байгаа. За манай шуурхай штаб бас баг гараад гэрээ нь бас эргэж тойрч бас шалгалт хийж байгаа. Яг үнэхээр гэртэ байна уу, байхгүй нь. Жишээлх юм бол байрнаасаа хөдлөхгүй байгаа үеийг бас бид нараас нэг өдөр, хоёр өдөр ажиглаад, гурав дахь өдрөөс нь эхлээд, гурав дахь өдрөөс нь эхлээд одоо бид нар баг гараад очиж шалгалт хийж байгаа. Одоо яг тухайн герт нэг иргэн ирсэн тохиолдолд бусад гэрээний одоо гишүүд хамт бас тусгаарлагдаж байсан. Энэ удаад бас тэгж байгаа юу? За тэр заалт тэрээр явж байгаа.
Иргэдтэй санхаарууллаач өнөөдөр GBC хяналтанд орсон эдийн иргэд манаас хумсаргуу үйлс гарч одоо гэрээсээ гарах тохиолдолоос гарж ийн гэдэг юм чөрчил байна л да. Тэгэхээр энэ дээрээс та иргэдтэй санхаарууллаг мэдээлэл өгч. За тий. Ер нь бол бас манай иргэдийн өөртөө хумсарлын асуудал бас маш хэрэгтэй байдаг. Энэ бол ерөөсөө нийт иргэдийн болон хайлт иргэлийнхэн талын биднийг хамгаалж GPS суулгаж бас магадгүй энэ хугацаанд бид нар хянах илэрх нөхцлүүдийг бүрдүүлэх цааш тараахгүй тулд гэрт нь хорж байгаа тийм. Тэгэхээр энэ дээр өөрөө ухамсараараа гэртээ байгаад яг үнэхээр 14 хоног гэртэл байж байгаа юм чи тэр хүмүүс нас шашаа харгалзахгүй байжгаад тэг шинжилгээгээ өгөөд байчлуулах зүгээр байгаад байгаа. Тэг иргэд маань өөрсдөө ингээд орж гараад бас биднийг бас хуурах бас цохол юм байгаа яг. За одоо яг манай аймгийн хэмжээнд бол 1200 гаруй иргэд гэрийн хяналтанд байна. Түүнээс 760 гаруй нь бол GPS-ийн хяналтанд ингээд бид нэр яасан байгаа. Хяналт тавьж байгаа GPS-ээр. Энэ бол яг Улаанбаатараас ирсэн тэр иргэд. А тэгээд энэ гэрийн хяналтанд байгаа иргэд нь бас гадуур гарч байна. Ухамсаргүй үйлдэл хийж байна. Гэрийн хяналтанд байгаад тэгээ биеийнхэн шинж тэмдгүүдийг өрхийн эмнэлгүүд дээрээ хилээд өрхийн эмнэлгийн гэсэн бас тухайн иргэдэд анх хэрэгт нь хандаад ингээд харилцан мэдээлэл солилцоо та гэрийн хяналтанд байгаарэ гэд зөвлөмж өгөөд бид нь бас хоёр талтаа баталгаажуулалтын одоо бичгээр ингээд гэрээ байгуулж байгаа. Гэтэл иргэд маань хувийн амьдралын ямар нэг шалтгаан гарахтан зэрэг гадуур ингээд гарчгаа тэргээч мэдээлдэг. Ийм одоо хамсргүй үйлдэл бол гарч иж тас. Үйлснийхээ маргааш одоо нэг цэмл гэдэг үр хүн иргэд явж явах чинь. Яагаад ийм асуудал үүсвэх гэдэг. Гэтэ зүр одоо галцаагүй ийм байдал үүслэхэд нэг юм бас мэдээл солилцоо тэр өөрөө ямар нөхцөл байдлаас ирсэн мүлээ тийм ээ. Тэгээ ийм юм бас үйлдэлүүд бол гарч илэн ажил хүндрэл учруулж 12 дугаар сарын 5-наас хойш Орхон аймагт батлагдсан тохиолдолд бүртгдээгүй ногоон бүс босон тул дахин цар тахал дэгдгээс сэргийлж судалгаатаагаар мэрэгжлийн байгууллагуудын хяналтын дор бэлтгэл ажлыг ханган иргэдийн инхүү татаа авсан байна. Ирсэн иргэдийн хяналтыг өндөржүүлсэн бэлэн байдалд хийж зарим иргэдийн гэрээр очиж хяналтыг тавихыг анхаарууллаа. Голомбтой бүс нутгаас Орхон аймагт 1200 орчим иргэд ирсэн учраас иргэд та бүхнийг өөрөөсөө шалтгааллах амны хаалт гарын ариун цэвэр зай хоорондын метрээ сайтар баримтлахыг анхааруулж байна. Түншлэн шаардлагагүй бол олон нийтийн газраар явахгүй байх, гэрээсээ аль болох гарахгүй байхыг сануулж байна. Иргэдэд үйлчлэгээ үзүүлж бүх үзний худалдаа үйлчлэгээ хэрэгж буй аж ахуйн нэгж байгууллагууд ямар нөхцөл шаардлага хангасан байх ёстой, мөн түүн тавьж байгаа хяналт шалгалтын талаар мэрэгжлийн хэлтийн газраас дарах мэдээллийг авсан юм. Мэргэжлийн хяналтын газраас эрүүл мэнд боловсрол хүнсний хяналтын хэсгээс 10 байцаагч ажиллаж байгаа бөгөөд аж ахуйн нэгж байгууллагуудад хүн хоорондын зайгаа баримтлах, халдваргүйжүүлэх бодисын чанарын шаардлага хангаагүй, нийтийн ариун цэврийн өрөөний гар халдваргүйжүүлэх бодистой байх, гар угаасны дараа хатаагч эсвэл цаастай байх зэрэг нөхцлүүд хангалтгүй чанарын шаардлага хангаагүй байх зөрчлүүд илэрч байна гэлээ. Үүний дагуу хугацаатай үүрэг даалгавар албан шаардлага өгч иргэн биелэлтэд шалган ажиллаж байна. Мөн коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх вакцин хүн амын дунд зохион байгуулах тал дээр хяналт шалгалт тавин ажиллаж байна. Халдваргүйтгэлэн бодис гэдэг маань яг чанарын шаардлага хангасан зөвшөөр өгсөн үйлдвэрлэгчийн зааврынхаа дагуу хэрэглэх ёстой ийм бодис ээжиж тухайн халдвараас сэргийлэх ажил маань одоо үр дүнтэй болж тухайн байгууллагын эдийн засгийн хувьд хүн амын эрүүл мэндийн хувьд бол ашигтай ямар хэмжээ болдгоо. За энэ дээр бол худалдаа үйлчлэгийн байгууллагууд бүр онцгой анхаарах хэрэгтэй. Эрүүл мэндийн байгууллагуудын коронавирусын халдвар, эмнэлгийн дотоод халдвар хэлбрээр тархахаар сэргийлэх энэ ажлын чиглэлээр бол эрүүл мэндийн байгууллагуудын бэлэн байдлыг бол шалгаж байна. За нөгөө талаар коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх вакциныг одоо хүн амын дунд зохион байгуулахтай холбоотой Улсын онцгой комиссийн 055-д тогтоол гарсан. За үүнтэй холбоотой мэрэгжлийн хяналтын эрхийн газраас 0112 гэсэн өдөрдөмж өгөх шалгалтыг бол бас өрхийн эрүүл мэндийн төв, бүсийн анхлах эмчилгээний төв, эрүүл мэндийн газар, жаргалын сумын эрүүл мэндийн төвүүдэд бол хийж байна. За энэ дээр бол одоо вакцины зохион байгуулах хүн хүчний нөөц нь ямар байгаа, хүүтэй хэлхэний тоног төрөмжөд хүрэлцэн хангамж нь ямар байгаа. За байрны одоо урсгал зохион байгуулалтыг зохион байгуулахад төгсөн шаардлага нь чинь яаж хангагдаж байгаа гэсэн ийм чиглэлдэрүүл хийж байгаа. За ер нь бол энэ хүн амын дунд коронавирусын тархлаажуулалтыг хийх
ажлын хүрээнд мэрэгжлийн амлалтын газар бол тухайн ажлыг эхлэх, за тухайн ажлын явц, за төгсгөлийн үед нь бол байнгын хяналт явахаар ингээд улс анцгийн комиссийн тогтоол юмд бол тусагдсан учраас энэ ажлыг бол ерөнхийдөө удирдах ингээд хийж байна. За нөгөө нэг ажил нь болохоор одоо энэ хяналт шинжилгээний коронавирусын шинжилгээ өгч байгаа энэ төр цэвүүд дээр бол хяналт шалгалтыг хийж авч байна. За ингээд төр цэгийн халдвар хамгааллын дэглэм яаж хэрэгжиж байна, урсгал ямар байна, хүмүүсийн бүгнрэл хэрэг үүсэж байна гэдэг дээр бол хяналт авч байна. Одоогийн байдлаар бол хоёр цэг ажиллаж байгаа. За яг халдвар хамгааллын дэглэм мэдээ зөрчигдсөн ноцтой зөрчлөдөг бол тухайн тухайн үед засаад, газар дээр нь засаад ингээд заавар зөвлөмжүүдийг манай байцагч нар өгөөд ингээд тасралтгүй л өөрний хяналт шалгалтыг хийж ажиллаж байна. Иргэд болон худалдаа үйлчилгээ явуулж буй хүмүүс ариун цэврээ сахих гадуур худалдаа үйлчилгээний газруудаар үйлчлэхдээ дүрмээ баримтлах онцгийн шаардлагагүй бол хүн ам ихээр төвлөрсөн газраар явахгүй байх, мөн гар халдваргүй жүлэгч, масок, салфетик зэрэг зүйлсийг хэрэглэх, нос цэрэг ил завтай хаяхгүй байх зайлшгүй шаардлагатай гэдгийг сануллаа. Иргэдэд үйлчлэж буй нийтийн нэр болон такси үйлчилгээнд автоэрийн үнсний төвөөс хин шалгалтыг явуулж байна. Одоогор хин шалгалтын явцад илэрсэн зөрчил гараагүй байна. За мөн түншлэх халдвар хамгааллын дэглэмийг сайтар баримтлан ажиллаж байгааг хэллээ. Иргэдэд үйлчлэж буй нийтийн тээвэр такси үйлчилгээнд автоэрийн төвөөс хяналт шалгалт тавин ажиллаж байна. Иргэдэд үйлчлэж буй нийтийн тээвэр нь өглөө бүр их цэвэрлэгээхийн жолооч засгийн тусгаарлалт болон гар ариутгагч байрлуулж 2 цаг тутам тусгай ариутгалын ажиллаж байгаа. Мөн зөвшөөрөлтэй такси үйлчилгээнүүд тусгаарлалтын гар ариутгагч байрлуулан бэлийн өмсөн иргэдэд үйлчлэж байна гэлээ. За такси манай Орхамгт такси 3 такси компани 293 зөвшөөрөлтэй такси 25 цэсэл дээрээс одоо такси үйлчлэл үзүүлж байна. Одоо энэ авто энэ таксинууд нь болохоор одоо бүгдээрээ онцгой хөдөлгөөний газраар одоо мэрэгжлийн хэлтэн газраар эрсдэл үнэлгээ гаргуулад тий бүгд эрсдэл үнэлгээ гаргуулад компаниуд маань хариуцлагын гэрээ байгуулад жолооч нар өөрсдөө компанитайгаа хариуцлагын гэрээ байгуулад ингээд юм цар тахал гарсан юм онцгой хөдөлгөөн зарсан үед бол ингээд маш өндөр одоо юунд дор хэлцэлт бид нар хийгээд ингээд явж байна. За энэ такси нь болоод манай Сүүдад компани дотор шумд явуулдаг такси байна. За одоо ингээд энэ такси маань ингээд шалгуул ингээд одоо зорчигчдыг хойно хоёр нь суулна. А урд талаа жолоочд хажууд хүн суухгүй. Гээд зорчигчдыг тулаас тусаарласан юм одоо хаалттай. Одоо энд ямар ч юу нөтөх гэсэн тий. А энэ урдны суулт дээр бол зорчигч суухгүй. Ингээд үйлчлэл үзүүлээ явж байна. Одоогоор 50 шаардлага биелүүлээгүй тохиолдолд шалгалтын үеэр илрээгүйч зөвшөөрлөгөө такси үйлчилгээнд явж хүн тээвэрлсэн зөрчлүүд ихээр гарч үүнд хяналт тавин ажиллаж байгаа гэж. Он гарсаар 30-аад машин зөвшөөрлөгөө тээвэрлэлт хийсэн бөгөөд тухайн зөрчил илэрсэн тохиолдолд жолоочийг 101-ээр буюу 100 мянган төгрөгөөр торгох арга хэмжээ авдаг байна. Иргэдийг ямар нэгэн тусгаарлалтгүй зөвшөөрлөгөө таксигаар үйлчлүүлж өөрсдийгөө болон бусдыг эрсдэлд оруулахгүй байхыг сануллаа. Өзөгч танд оролцох мэдээлэл хөтөлбөрийн хавгарын дугаарыг хүргэлээ. Мэдээлэл хөтөлбөрийн төрөөд өндөрлөж байна. Мэдээлэл хөтөлбөрийн төгсгөлт өнөөдөр 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх хоногийн цаг агаар мэдээг хүлээн авцгаая. Баяртай өзөгчтэй.